За, за эхэлхүү. Эхлээ. За, сайн байцгаана уу? Дөвшөөгийн подкаст ирчүүд ийм хүү ярьсан байдгийг эхэлж байна. За, тэгээ өнөөдөр бол гайхалтай очроо маань офс дээр ирсэн. Тэгээ бид хоёр хамттай байна. За, хин маань Австраас одоо яг сайхан байрлалаа эзэлчихсэн ингээ байж байна. Дөвшөө маань. За, бүгдний энэ өдрийн мэнд төргийа. За, дөвшөөгөр сонь сайхан юу вэ? Зөндөө сонь сайхан байгаа хаа. Дөвшөөгөөс эхлэе гэж бодож байна. Оо, тайв сайхан та ажиллаа хийгээд л байж байна. Тэгээд сая нөгөө сонь гэвэл ном мал хөвжлөснөөс гарлаа. Тэгээд эсэнтэй ер нь бичсэн шүлгүүд, богн өгүүлбэрүүдээ бүгдээ нэмгэтгээд тэгээд хоёр талаараа уншдаг ном хэвлүүлсэн. А, тоолд байгаа шүү дээ тийм нэрээ. Нөхөн төлбөр. Яг альнаас нь эхлэх ёстой вэ? Нөхөн эргүүлээд хоёр тал нь эргүүлдээр хоёр тийм. Өчиг альнаас нь эхэлмээр. Яг нөхөнөөс нь эхэлж унших ёстой вэ? Төлбөрөөс нь эхэлж унших ёстой юу? За, би бол бодлоо тэгж хийж байгаа. Төлбөр нь бол ерөнхийдөө төлбөр гэсэн тал нь номны агуулга нь а нөхөн гэдэг тал нь нөхөж хийсэн бонус нь гэдэг юм уу? Тэгээ төлбөрөөс нь хийж унших нь шүү дээ. Тэгээ одоо нэрний утга учир гэхээр одоо нэг анх бичиж эхэлснээсээ хойш дөрвөлхгүй явж байгаа одоо ер нь бол ихэнхдээ эхнэрийнхээ шахалтаар л ном болголоо. Наач бас нэлээд зузаа ном болсон байлээ тий. Тийм байлээ. Тэгээ 25-наас хийж байгаа шүү дээ. 25 ч өнөөдөр үстэй. Тий. Тий, өнөөдөр ад сураар худалдаалагдаж эхлээд маргаашнаас боглоод орцгох 7 өдрийн сүүлээр интер ном номингуудаар орчих болов уу гэж одоо тэгээ нэг мал нөгөө нэг шууд хөргөж өгөөл дороо болчихгүй бас гэрээ мэрээ хүлээж авах хүн амтантаа уулзах гэж би өөрөө Монголд байхгүй болохоор дүүм маа төлөөлж ажлынхаа хажуугаар хийж байгаа. Тэгээд нэг нэг хоногор ч юм уу нэг нэг хоногийн зайтай худалдаанд л харах л болчоод байна. Тэнад яг голынх нь литрингтэй хэсэг нь болохоор яг хоёр номных нь зааг нь тийм байлээ. Нөхөн болвол урд айгүй гоё эхэлж байгаа байхгүй амьдрал чамд хайртай гэж байгаа. Нөхөн эхэлж байгаа байхгүй өгүүлгүүд богн өгүүлгүүд. За тэгээд нөгөө төлбөр гэдэг одоо яг шүлгийн хэсэг нь бол амьдрал сайхан гэж дуусч байгаа байхгүй. Бас цаача айгүй тийм логиктай яаж эхэллээч яаж дуусхаа мэднэ мэднэ. Аюултай. Наа чи ингээд яг голдоо нөгөө хоёр уулзж байгаа хэсэг төр юм урвуу хоёр үг байгаа үстэй. Тийм байлээ. Нэг нь амьдралаа би ч юм таартай нөгөөх нь амьдрал сайхан гэсэн хоёр үг л байх хэрэгтэй одоо тэгээд би одоо өөрөөч гар дээр аваагүй аваагүй ан та очиж чадаагүй л байгаа хэрэгтэй тий аваагүй дээ хичээлээр бол явна шүү дээ тий оо явж байгаа юу тий тэр мэрэгч би мдэггүй л байна дээ хичээлээр явж байгаа явсан байх хэрэгтэй гэтэл нилийн удаж очих тий гэтэл нилийн удаа за тэгээд нэг ийм номл би болголоо одоо тэгээд та бүхэн сонирхчийг бол худалдаж аваараа гэд нэг сурччих уу яах вэ? За за. Үгүй энэ NXT гэдэг нь юу вэ? Эсвэл NHT юм ба шүү дээ, тий? Энэ тий, чинь ном ихнийн нөхөн гэсэн хавцын эргүүлдэ. Аа за. Тэр нэг ихний нүүр байна уу? Тийм бэ. Угээр нөхөн гэсэн тал нөхөн нөхөн гэнэ төлбөр гэсэн төлбөр гэсэн тал. За тийм бэ. Тэр нэг баах юм битсэн байна уу? Доктор тал тийм үг хэлхэж алтар нэгсэнгүй үннийг хэлж наадхны эсрэг талын нүүрэн дээр нь баах нь нөгөө хүмүүсийн нэр мөр байгаа да хянсан мянсан гэж төлбөр гэсэн тал дээр тийм бэ. Инээ. За тэрний хамгийн дээдсэд нь NHT гэдэг юм байгаа да. Аа, Норвийн Хүрэл Баатрийн Төвшин Баяр гэж байгаа юм биш үү? Харасан. За баярлалаа. Тийм бай. Үгүй энэ үг хэлж алдар нэгсэнгөө үннийг хэлж ад болох гэсэнгөө гэж энэ хэн гэдэг эрдэмтний хэлсэн үг вэ? Би ахуй мистер болтно. Яа. Бараг афориж юм шиг. Сэтгэ яга доор нь өөрийнхөө нэрийг тавиаггүй юм гээд. Яг энэ ачи миний ном болохоор ойлгомжтой байж. За.
Хүмүүс чи ингээд ном зомоо ингээд нөө зарим уусч алдартнуудын хэлсэн үгийн ишлэл мэслэр эхлээд идэх учраас би бас тэгсэн болоо гэж бодохгүй. Ишлэл өөрөө хэлсэн юм ба шүү дээ. Тийм ээ. Оо яа, өөрөө л хэлсэн юм чи гэж одоо. За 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 окей. За тэгээд та бүхэн маань сонирхороо манай төвшөөгийн одоо анхны гаргасан ном ара араас нь бол бас зөндөө олон гоё гоё номнууд. Энэ ном бол булган сүлттэй номоо. Тэгээд араас нь бол зөндөө олон номнууд гарах гээд бас хүлээж байгаа шүү. Тэгээд эхлээд энийг уншаад маа төвшөөгийн дотоод ертөнцөөр аялаарай. Тэгээд битээр одоохондоо бол одоохондоо арайл уншиж амжаагүй нь. Гэхдээ бол би бол нөгөө төвшөөгийнхөө бичдэг нөгөө пэйж хуудас өгдөн шүү дээ өгүүлгийн. Тэжээс төвшөөгийн өгүүлгүүдийг бол уншдаг учраас өгүүлгийн хэсгийг нь бол баг ихэнх нь уншцсан надад бол харагдчихлаа. Би нэг хараа нэг зав гарахаараа нэг тухтайхан сүс сууж нэг юм байна. Байр савандаа ороод нэг одоо энэ сэтгэл санаа жоохон докторгүй байна. Жоохон докторгүй байгаад байна. Тэгж чад нэг 9 сар гаргаж чад гайгүй хүүхд мөхтөө сургуульд өгчөөд байр савнд орчоод нэг уншнаа. Зя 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 зя. За, очроогоор өөр сонир сайх юу болж байна? Өө натэр байхт тэгэл Монголтой ярил тасан зөгцгөл. Бахвэдгэр байжлаа. Тэг одоонд манай хүн Канадд явсан шүү дээ. Би ганцаах нэг хүүтэйг ээж автагаа. Байжлаа. Них онцсон юм алга. Ибунад ямар байна гэвэл Монгол. Ибунад бол супер байгаа шүү дээ. Юу нь яг гоё байна гэв. Дээр нэг ээж нүртэл асуусан гэсэн тийм. Монголд юу нь гоё байна гэсэн чинь хог ялгаж хайдаггүй юм аа. Тэгээ бүгднийг аваач хийж дээ. Тэр нь гоё юм гэв. Тэгэхгүй нэг сургууль дээр заавал юм идсэн бол иний нээш нь тэрийн тээш нь гэдэг байсан. Тэр нөө өөрт нь ядаргаатай байсан юм яасан. Энд ирсэн чи тэр гоё юм гэцэл явчихсан шүү. Аяа. Гэтэ бас жоохон Монгол хэлэнд нь жоохон санаа зовоол байна. Монголд ирээд одоо бараг 2 сар болчихов. Тэгэхэд ууг нь бол төлөвлөгөөгөр бол тэр чинь Монгол хэлэнд сайжрах гэж бодож байсан. Тэгсэн чинь тэр ямар сайжрах юм байхгүй. Тэр нөө ээж аавих чинь нэг яармагт байгаа гадаа тоглоулна. Тэгээ гадаа тоглож байгаа нь харахаар өөрөө ингээд юм англиар ярьдаг юм фракс би болгоц явж байгаа байхгүй. Тийм. Тэгэл та нэг англиар ярьдаг хүмүүсд л тэнд байгаад байдаг. Тэнгүүд л одоо юу гэдгийг нөгөө ээж аваудад бол айгүй сайн болчиход байгаа байхгүй тийм үү англиар ярьдаг хүмүүс ирчихсэн. Практик хийлээ. Оо ингээд сайхан гадаа гар хүмүүстэй гарч англиар ярь. Би болохоор амхиндаа монгол хэлээ сайжруулах гэдэг байдаг. Тэгсэн чинь мань хүн чинь сүулдэ өө бүр англиар ярьдаг фракцтай болчих. Ерөөс анги монголоор ярихгүй. Үзэж байгаа амин чи англи. Одоо яад 9 сараас нэг ангийн багш, гэрийн багш магш авдаг юм уу яад гэм монгол хэл. Монгол хөвгөлтэй тавиад үсгэд үсгэхгүй юм шиг. Баалаа юм а тий. Гэхдээ одоо тий яванда сурчих. Хурдан сурчих юм билээ. Харин тий санаа зовлтгүй. Тий. Тэр бол санаа зовхон байх. Мань нүтэл аяа. Одоо наадтай нэг хэсэг хугацааны дараа англи хэлний яаж мартуулах байх вэ гэдэг нэг асуулт гар. Гэхдээ ер нь одоо англиар мартахгүй биш энэ хүмүүс. Бид рүү тий. Одоо ингээд үзэж байгаа юм тий. Бидний чинь баг багт гэдэг байсан шүү дээ. Хүмүүс чинь Cartoon Network үзэл англиэр сурчдаг. Би чи итгэж өгдөө. За, хүүхдэн гэнэос англиэр сурна гэж юу байсан гэсэн чи нэрээ одоо яг энэ хүмүүс чинь YouTube үзэл тий. Тэгээ сураад шүү дээ. Тэгээ сураад байгаа байхгүй тий. За, за. Өмнө нь сонтой л байна да. За. За, өнөөдөр хинээс эхэлэх үү? Төвшөөгөөс эхэлэх үү? Тий, тий. Ном гаргаснараа. Тий. Ийм сайхан ном гаргаснараа. Одоо тэр сүртэй юмээс яна одоо. За. Одоо нэг ийм юм байна. Би одоо энэ нийлсэн утаанс бодож юм л да. Тэгээ та хоёроос асууя да одоо. Эн хүн ер нь ийд мөнгөний ядуу гэдэг өөр юм уугаас болсон юм болов уу? Эсвэл хувь тавилан ч гэдэг юм уу? Нийгмээс ч гэдэг юм уу болдох юм болов уу? А ядуу байх талаар юм биш. Тэр шууд 100 хувилах хүн өөрөөс шүү дээ. Тэр мөнгөний ядуу амьдрах 100% өөрөөс. 100% өөрөөс л гэж бодож шүү дээ. Ядуу гэр бүлд төрсэн хүн бол яг уу? Жишээ нь ядуу гэр бүлд төрсэн хүн бол тэгэл яг үү эхэндээ жоохон байхдаа ядуу байна. Тэгэл том болвол өөрөө хөдөлмөрлөж чадах юм бол тэгэл баяжих л хэрэгтэй. Гэтэ баяжих гэх юм ч бас хаашаа. Ер нь бол нэг гурвалангийн яриад идэх санхүүгийн хөчлөө байгаа шүү дээ. Тий. Хүний нэг хэрэглээ байгаа шүү дээ. Хэрэгцээ байгаа тий. Тэр хэрэгцээгээ хангаж чадчихлаа санхүүгийн хөчлөөнд хүрнэ гэж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь бол 100% өөрөөсөө л болох байх. Одоо юу гэдгийг манай аав гэж тэмүүл ахиад
Манай аав ч хоёр ч гэсэн одоо юу гэдэг юм ээж аавд ч хүртэл яг ингээл 30 жилийн өмнө ингээл гэрэл суугаад ямар ч мөнгө байгаагүй шүү дээ. Тийм биз дээ. Бүгдээрээ л гэр ороод 8 9 10 хүүхэдтэй тэгэл нэг 5 антай байшин тал гэрэл амьдрдаг байсан. Тэгэл одоо бүгдээрээ хөдөлмөрлөл бас нэг санхүүгийн тодорхой хэмжээнд эрчлэнээс хүрцэн л байгаа шүү дээ. Тийм. За тэгэхгүй тэгээгүй бас архиугаад дамраа даалга болоод ядарч зүүж гисэн байгаа шүү дээ. Бацсан уу? Би яг энэ тал дээр зүгээр өөрөө үзэл бодлыг хэлэх. Надад ингээм юм шиг санагцсан. Ядуу байх, ядуу амьдрах гэдэг энэ ойлголтыг баян амьдрах, хөрөнгөтэй амьдрах гэдэг ойлголтыг нэг тийм яг зөв ойлгогч, ойлгох хэрэгтэй юм шиг санагцсан, тийм. Одоо ингээд ихтэйхэн бидний өнцгөөс ингээд харахаар ихтэйхэн баян одоо бүхэл юм нь байгаа юм шиг харагддаг усуудтай ингээд ярьж мэрхаад өөрсдийнхөө ядуу гахдаг. Тэр нөгөөд чингээ өөр ингээд одоо хүмүүсийн баян байгаа өөр усуудын тэр амьдралтан байхгүй байгаа юмнуудыг ингээ хараад тэрэнд дутууга яриад тэрний төлөө зүтгэхэл одоо баян байвал одоо миний бодлоор бол ажил хийхгүй ч ингээ аялаа л ингээ явж имэр юм шиг санагддаг. А тэгтэл ядуу гэж боддог гэсэн усууд ч харин бүр тэр усуудаас илүү аз жаргалтай эрх чөлөөтэй ч юм уу юм санаа зовхгүй тэгээд өөрсдийнхөө өдрийн хоолыг ч юм уу болгоцсон ингээ явж байгаа. Тэгтэр энэ ядуу гэдэг энэ сэтгэлгээнийхээ ойлголтыг нэг л зэгцэлж яг яахлаар ядуу байгаад энийг л ойлгохмоор юм шиг санагдсан. А монголчуудын хувьд болохоор ерөөсөө нэг би саяхан нэг тийм харж байгаа хэрэг ядуу байна гэж яг хүн дээр өөрсдөө хувь хүний өөрөхийн сонголтын асуудал юм биш үү тий. Тэ тэр хүн ядуу амьдмаар юм уу баян амьдмаар юм уу тэр хүний өөрөх нь л хувийн сонголтын асуудал. А манайхан болохоор манай монголчуудын одоо дийлэнх масс нь болохоор яаж ийнө гэхээр ядуу амьдарч байгаагаа төр засгийн буруу гэж ойлгоод идэв. Өөрийнх нь буруу шин. Төр засаг л намайг ядуу амьдруулаад байна гэж ойлгоод идэв. А тэгтэл ядуу амьдрах өнөөдрийнхөө хэрэглээний зардлаа дийлэхгүй амьдрах те энэ бүгд чи яг үндэ бол төр засгаас илүүтэйгээр өөрөөс нь бүх юм хамаарат байгаа хэрэг. Тэ. Тэгэхээр ядуу амьдарч байгаагаа болохгүй байна. Бүгднгийн төр засаг руу чихээд идэв. За хэрвээ тэр төр засаг нь хэрвээ төр засаг руу яамаар боломж олохгүй байвал төр засаг руугаа уурж болохоор яг үүндээ боломж байна уу чам хурц боломж байгаа юм байлгүй байх уу өнөөдөр чи зах дээрээс 1000 төгрөгийн юм аваад тэр гороод очиод 1300-аар 1500-аар зарах боломж байна дами 8-аа хийхтэй бүр манай Монгол тэр болцоонд бүр хитрхи их байгаад байгаа болов уу гэдэг хэвчээ зүгээр машинтайгаа очиод машиныхаа багажиндаа өгтөл бараа ачаад хороолын замын тэр зөксөл тэр зөксөл артын багаж онголгол юм зарах тэр болцоо нүртэл байж шээ. Энийг төр засгийн нүртэл тэр хүнийг хайхрахгүй ингээд зүгээр сул явуулаад байна гэдэг чи яг үнэндээ бүх юмных нь болцоо байгаад учраас өөр одоо яг юу хийсэт байгаа тийм. Яг үн. Тэгэхээр энийг бас ингээд Америкт бол за Шведид бол хийж тэгж болохгүй. Би өөдр хар зах дээрээс юм хямдхан авчингуудаа машины кабинд юм зарж хийжээч болохгүй. Удамжид. Тэ ялгаагүй ялгаагүй. Тэ тэгэхээр чинь яг өнөөдөр ядан амьдарч байгаа төр засагтай надамж боломж олохгүй ажил олохгүй байна. Инээ тэр гэдэг бас тэгж ярьдаг усуд айгүй сайн бодмоор юм шиг санагдсан юм. Тэ. Айлсан байна да төшөө. Тийм л ойлхоо. Ойлголоо ойлголоо. Тэ. За тэгээ одоо ахад нэг ийм юм байна. Яг энэтэй холбоотойгоор одоо сүүлийн үед нэг ийм юм байна л да. Энэ одоо нөгөө нэг нийгмийн сүлжээ одоо сошиал сүлжээнээс бол сүлжээ байгаа болохоор их харагдаад байна гэдэг юм уу нөгөө нэг нэгэндээ тусалдаг жоохон ядарсан хүндээ хандвь айн зохион байгуулж гэртээ болгож өгдөг гэдэг юм уу те одоо тийм юмнууд айгүйх болсон ба шүү дээ харагдаж байгаа нь урд нь ч гэсэн байсан л одоо яг хөө зүгээр нөгөө нэг бүхний утсанд одоо тийм харагдаад идэх ч гэдэг юм уу тийм болохоор одоо хүмүүс илүү их мэддэг болсон байж магадгүй монголчууд ч гэсэн өөрснөө сайгалт хүмүүс учраас тийм бас их оролцож байна. Энэтэй холбоо санагдаад идэх юм болохоор хин нэгэн хүн тусламж хэрэгтэй байна. Тэрэнд бүгдээрээ туслахыг хүсч байна. Олон хүний цуглуулж байна. Мөнгө татсан одоо сайхан сэтгэлээрээ хандив босох чинь гэдэг энэ нэг жоохон хоёр талтай байдаг. Сайгаад байгаа харагдаад байгаа байхгүй. Аа нэг нь болохоор
цуглуулж байгаа хүмүүс нь мөнгөө цуглуулж байгаа тэрийг нь дуурдчихдаг юм уу? Нэг аим юм байгаа тэн. Хоёрт нь тэрийг авж байгаа хүмүүс нэг алавтай юм шиг нэг тийм юм над тус харагдаад байгаа байхгүй. Одоо тэр тусламж авж байгаа тэр ядуу гэдэг хүмүүс нь яг ингээл ингэх ёстой юм шиг те одоо тэр хүнийг тусалсан биш одоо бүр бараг гай болчихсон зүгээр хэрүүл урал хийж энэ надад одоо тусална гэснээр алга болчлоо энэ тэр гэж ярьж явдаг юм уу яадаг ч одоо та хоёр ерөнхийдөө нэг ойлгож байна уу тэгэхээр одоо би энийг бас их гайхаад байгаа юм тэр одоо хин нэгэн хүн эд мөнгөний гачигталтаа амьдарч яхад бид нэр ингээд одоо сайхан сэтгэлээрээ гэдэг юм уу тусгүй зүгээр л өөрийн хүнтэйгээ зураг ахуулаад нөгөө хүний чинь өрөвдөж бүр нэг газрын доошож гээл өөрийгөө ингэж тэрэн дээр нь дөрүүлж босчихж дээш нь томруулаад тэмцтэй би одоо энэ муу чаавас амтын явж яхад л би сайхан сэтгэлтэй дэ хөргөөд өгчлөө гээл тэгээд доор нь тэр нэг хүмүүс чи яасан мундаг гоё юм бэ ийм залуучууд байвал их орон чи хөгчинж гэж яхасыг сайн юмнууд ажиллагдаад байгаа бохоггүй одоо энэ одоо нэг өөрөөсөө л одоо хүмүүс яриад идэг тэр карьер мараараа хөөж эхэлж байгаа нь энэ юм уу тэгээ одоо яг ядуу и төрөнгөний гачигдалтай амьдарч байгаа хүн заавал туслах ёстой ч юм уу те тэгээ тусласны хариуд нөгөө хүн бас тэгж хилам хийгээд яг хүний өмнөөс амьдарч байгаа юм шиг тийм байх ёстой ч юм уу ямар ч юм гэдэг одоо энэ тал дээр би та хоёрыг бас нэг өөрснийхөө үзэл бодлыг дугараасаа гэж хүсээд байгаа бохоггүй. Миний хувьд бол нэг иймэрхүүл байна. Надад бол бас нэг сонирн бүр яах нь яг мэддэггүй тодорхойгүй санагдаад байдаг бохоггүй. Нэг хэсэг хүн сайхансдаглаар тусалж яхад тусдуулж байгаа хүн нь баярлал хүн юу ч гэсэн аваад л тэрийг нь улам цааш нь арвжуулахын оронд илүү их юмних чийдэг. Эсвэл одоо тэрийг өөр юм зарцуулж идэг шиг юм уу. Нөгөө тал нь бас нэг хүн туслах юм шиг харагдж байгаа боловч тэргээр дайламдуулж өөрснөө мөнгө хийж идэг гэдэг л одоо өөртөө тэрэн дээр нь тоглож нэр хүндээ өсгөх гэдэг юм уу те зүгээр л эмээгийн уудтай эмийг барьж тусламар санагдаж байгаа бол зүгээр чимээгөө тусалчаал тэгэл гэрлүүгөө харилцаа тэрэн дээр чинь заавал утсаа ухаал тэрэн дээр зураг хийгээл бэлдв шидийн групп руу пост тавиал тийм мундаг сайхна харуулаад тэгэх шаардлага юу байна уугүй юу тийм би одоо бодохдоо ер нь хүн туслая гэж бодож байгаа бол чимээгөө туслаал тэгэл холхон л байх хэрэгтэй гэж би боддог байхгүй тэр чинь одоо нэг бүгний хэд ч юм уу тийм ээ одоо ингээд нэг мундаг би тусалчлаа хэвээ буян үрмийн үлдэх хорвоо юу юу илээ нэг тийм сүртэй сүртэй юм ярьцгаагаар би бол зүгээр тэгж хэлмээр санагдав би бол энэ дэст айгүй олон жил над жоохон өгөмжтэй санагдаад байдгийг хүн зүгээр тусламаар байгаа болоо туслалч чадахгүй болоо зүгээр тэгэл мөрмөрөөр л энд энд гай болохгүй байцгах гэдэл юм шиг санагдаад байдаг хөөхгүй энэ тал дээр та хоёр нэг бодлоо хуваалцаач яг тэгээ энийг нөгөө нэг хүмүүсийн тайлбарлаж байгаа нэг зөв талаар тайлбарлах гэдэг нь үнцгэн болохоор би одоо энэгээрээ ингэж нийгэм гэж нэг төр гэсэн юм яриад идэг байхгүй залуучууд өрэлж ийн гэдэг гэж яг үүндээ бол энэ нийгэм чинь тэртээ тэргүй өөрөө гэрэлтэй байна тийм амар бүх юм нь харахгүй биш шүү дээ харахуд хүн зүгтэйгээ олохгүй явж чадахгүй тийм байгаагүй байна нийгэм угаасаа гэрэлтэй байна тийм байхад заавал өөрийгөө дүүгэх гэж нийгмийг харахгүй байгаа юм шиг ойлгогдуулж байгаа бас нэг үнцэг байгаа байхгүй. Тэр харахгүй дотор нь нэг мундаг гэрэлтэй хүн л уцаа барьчаал энэ тийм хүн амтан туслал яваа юм бол биш байхгүй да тийм. За нэг тиймэрхүү юм байна да одоо тэгээ та хоёр энэ талаар нэг сайхан халаач хамуу да. Би яг энэ дээр бас нэг нөө шивэдэд нэг юм реклам үзчихсэн байхгүй. Би ярилцлаа хоёр нийтгэн нөө би үр гайхажсэн аахгүй юу энэ гудамжинд гуйлга гуйгаад байгаа хүнд бити мөнгө өгөөд байгаа чи гэдэг тэгээ яагаад вэ гэхээр энэ хүнийг та ингээд хэдий болтол нэгдүгürt гуйлга гуйх тэр болцоог нь олгох юм бэ бид нар энэ хүнийг хэдий болтол тэнд гуйлга гуйлгаж байлгах юм бэ та мөнгө өгөх болчих юм бол энэ хүн дараагийн алхам нь ажил хайж эхэлнэ энэ хүн арай өөр юм бодож эхэлнэ та энд хүмүүнд мөнгө өгөөд байгаа учраас энэ хүн аа ингээл мөнгө олчих болох юм байна гэд тэнд суугаад байгаа гэ. Ингээд тэрийг үзчихэд ингээд ботсон чинь бүр шал манайх болохоор ингээд тиймний хандив өгөөч ингээч тгээч тэрэн туслаач гэдэг яг бүр ингээд тусын юм байж болно л доо. Гэхдээ л тэр чинь ингээд
цаад утгаараа тэр хүнийг ингээл амьдрч бас болох юм биш үү? Би ажил хийхгүйгээр ч гэдэг юм уу, өөр нэг юугээр ч гэдэг юм уу, тэ? Бүр за өвчтэй зовлонтой хүн байсан бол одоо өөр хэрэг. Гэхдээ нэг ингээд нэг тэгэж ингэж юу яагаад байгаа тал гайхаад идэх юм. Би бол төвшөөтэй бол 100% санал нэг байна. Сай төвшөөгийн хилдгэр шивэд идэхсэн гэсэн Америкт бол наач ихсэргээр. За. Яа тэгэхээр Америкт бүх юм нэг оноогоор явдаг social security number гэдэг тийм. Тэр нь байхгүй болохоор хүн ажиллах боломж байдаг. Хинч тэрийг ажилд автдаггүй. Хинч тэрийг байраа төрөөсөлдөггүй тийм. Тэгэхээр ер нь бол одоо Америкт одоо тиймэрхүү реклам ч юм уу юу яхаар бол дандаа тийм homeless гэдэг тэр хүмүүсийг тэгж юу яадаг байхгүй. А зарим одоо юу гэдгийг одоо байршил спотууд нь ингээд бүр яг нөгөө юм ажлын юм шиг болцсон. Өглөө өдөр оройгоор 3 цагаар гардаг. Тэгээ нэг гаралтанд ойролцоогоор 200 доллар болдог гэж байгаа хөөх тэр хүмүүс. Оо тэгээд одоо тэр чинь яг нөгөө тэр байршлуудаа төрүүлж авдаг юм гэлээ. Зарим нь бол тэгч зарим нь бүр яг тэр шнь яг нэг хошин шаг байдаг шүү дээ. Тийм тийм тийм. Аглаа ахны хүлэн гихэл тэ. Скриптэ очиж аа баян юм байж дээ. Яг л бас тэр шиг байгаа хөөхгүй. Тэгэхээр яг зүгээр Америкт бас яадаг юм би бас сайн мэдэхгүй л байна л да. Зүгээр нэг хов хүн хандив нэхэд би бусдад туслана гэд яг уу манай хэд бол тусалж байгаа юм л да. Гэхдээ бас Америкт хууль нь өөр гэж магадгүй. Хов хүн бол тийм байж хийж болохгүй гэд. Тэгээ угсаа тэр чинь нэг улаан загалмай ч юм уу те өөр эсвэл том том компаниудын нийгмийн нэг хариуцлагын нэг хүрээнд явдаг бас нэг тиймэрхүү байгаа шүү дээ. Ялангуяа би бол яг энийг юу яаж юм идэрч ийсэн. Манай хүүхэд ингээд Монголоос ирсэн те дэрэс нь одоо сургуульд ороод Монголоос ирсэн жоохон төлбөрийн боломжгүй гэд нөгөө after school гээд юмд нь явдаг байхгүй юу. Тэгээ тэрний хоол, тэрний мөнгө ойролцоогоор нэг сард нэг 600 700 доллар өгөхтэй. Тэгээ хоолны мөнгө төгрөгээр баахан мөнгө. Тэгээ бид хоёр ч боломж байхгүй. Бид хоёр ингээ оюутан байгаа юм ажил хийж чадахгүй байгаа гэх. Тэгээ тийшээ өгдөг байхгүй юу. Тэгсэн чинь тэр одоо after school-ийнх нь багш нь болохоор хуваарэ тэрийг эрхэлдэг. Төнгөлтлээ заа окей би танаа хүүхдийг үнгүү авъя гэж байгаа байхгүй. Төнгөл бид хоёр ч бас гайхан шүү дээ. 780 долларын үнэтэй одоо өдөр өмжүүлэх байж үнгүй авла та тэгж болж байгаа юм гэсэн чи зүгээр зүгээр чи надад хүсэлтэ гаргаа өгчгөө а энийг би надад ерөөсө хохирл байхгүй те би энийг цаашаа газар руу явуулна а компаниуд чиний оронд одоо нийгмийн харилцаа тэгээ юу яах гэж өгдөг гэж байгаа байхгүй. Тэгэхээр бол ийм процесс систем нь ингэж явдаг тийм ээ. Тэрнээс нь нэг нөхөр одоо сургуулийн гадаа ингэж юу яагаад энэ хүүхдэд туслая. Миний тасар мөнгө хийгээд одоо би энэ хүүхдийн сургуулийн юугэнд яах гэсэн юм бол байхгүй. А дээрээс нь зүгээр Америкт яг ингэ харж яхад өвчтэй ч вэ, ядуу ч вэ тэр хүмүүс дээрээсээ фонд үүсгэж өгдөггүй юм шиг санагдаад байгаа байхгүй. Америкчууд юунд өгдөг вэ гэхээр өсвөл боловсрал. Одоо нэг алдарт сагсчин Либрон Джеймс шүү дээ. Тэгэхээр тэр чинь жилдээ 700 хүүхдийн коллежийн сургалтын төлбөрийг төлж дээ, тийм ээ. Ерөөсөнд бүх баячууд, бүх одоо том компанийн захирлууд дандаа боловсрал руу анхаарал тавьдаг. Одоо тэнд сурч чадахгүй айгүй тийм боломжгүй айлын хүүхдүүд бас байгаа шүү дээ. За яг 10 жил нь бол нүгөө байдаг, тийм ээ. Тэгснээ коллеж их сурвалж болохоор бүгд өмтэй болчиход байгаа шүү дээ. Бүх хүүхдүүд өөөсөө тэтгэлэг авч чадахгүйгээс хойш гээд. Тэгэхээр юу гэдгийг би бол бас жоохон эсрэг байр суурьтай байдаг. Зөв. Тэгтээ яг юунд яаж туслах уу гэдэг чинь өөр байхгүй. Төвшөө битэри яриад байгаа юм бол зүгээр ингээд годомжинд гойлоггүй гэдэг юм уу. Өөрийнхөө боломж байхад боломжоо ашиглахгүй хэлбэр төсөр аргаар амьдрах гэсэн усуудыг л яриад байгаа. Тийм. Би адилхан тий. Аа, наадах чинь бол шал өөр асуудал. Гүр ингээд нийгмээр нь тий. Ийм системийн ингээд тогтоож өгөө. Тий. Одоо хуульчлаад өгч байгаа шүү дээ, тийм ээ. Ингиж болохгүй, тэгэж болохгүй гэвэл. Тэгэхээр бол яг уу би хэрвээ зүгээр ингээд сайн үйлсээ аян хийнэ гэж би бодсон бол би боловсралт хөрөнгө оруулна гэж би ер нь боддгийн. Тэрнээс иш бол л за муухаар хэлэхэд ч одоо юу гэдгийг өвчнөд ч бол одоо би хүн болгон тусалж өгч чадахгүй шүү дээ, тийм ээ. Тэгэл за яг нэг ойр тотныхоо найз нөхөд хамаатан садныхаа ими тэмдэл өнөөхөөс иш одоо фейсбүүкээр явж байгаа юм болгонд би ингээл 20-30 цаас өгөөдэйш би бас чадахгүй шүү дээ. Би бас амдиралтай тийм. А тэгтээ хэрвээ дараа нь боломж болох юм бол ядуу айлд төрж болно тийм. Тэгтээ тэр хүүхэд заав сурах хэрэгтэй шүү дээ. Тийм. Маш сайн боловсрал эзэмших хэрэгтэй. Тэгээ уусаал Монгол улсын ирээдүйн Монгол улсын хөгжил юм дээр байгаа. Тэгэхээр боловсралтын хэрэг дээр л байгаа шүү дээ, тийм. Тэгэхээр ер нь бол боловсрал л ханд өгье гэж боддог та. Тэгээд нөгөө дэлхийн нөгөө алдартнууд том компани захирлууд ч
одоо тэр жилдээ хичнээн хүүхдийн сургалтын төлбөр төлсөн, тэр паунд нь одоо хичнээн тэ тэр санаа нь өөрөө байждаг тийм. Хичнээн юу яаснараа өрсөлдөж юм гэсэн шүү дээ тийм. Манай Монголын бачуудыг тэрүүгээр гоё өрсөлдүүл яа нийгмийн хүмүүс амар хүндлэнтэй. Гэхдээ би бас ингэж бодод байгаа шүү дээ. Манай Монголын баячууд гэдэг ч байгаа байхгүй. Манай Монгол баян үл цөөх хийдэл байгаад. Үнэхээр энд одоо 20 оны G-class унаал мундаг мундаг явж байгаас бүгдээр өөр байгаад байгаа байхгүй. Тэ? Яг өндөр хэрэглээтэй хүмүүс л байгаад байгаа шүү дээ. Гэрэн сайхан байна, гой машин унжин, тэ? Бизнес хийж байгаа. Гэхдээ тэр цаана ахаал өөр байдаг. Тэр хүмүүс чинь унтаж чаддгүй гэдэг шүү дээ. Маргааш өрөө яана, маргааш өрөө яана гэдэг. Тиймэрхүү дийлэх баячууд бас их байгаад. Одоо нэг европчууд, Америкийн, одоо Япон эдрийн баячууд гэдгээр ерөөсөө өв дамжсан баян байгаа. Зүгээр л хаа байсан юм уу, хүмүүс ирсэн, өв дамжиж ирсэн бизнес нь одоо хүртэл явж идэг. Надад ямар ч үр байхгүй. Энэ 200 жилийн түүхтэй компани. Тэгэхээр тэр хүн утгаараа баян байгаад шүү дээ. А манайх чинь юу ажил гараал нэг 30 жил л боллоо шүү дээ. Тэгэл 30 жилийн дотор л юу өв бидтэй. Юу өв бидтэй. Өө залхим бидтэй. Ер нь бол за ер нь өв гэж баг байхгүй дээ тийм байхгүй. Манай яг аав ээжээс нэг хэдэн мянгат малчид малыг өвлж авсан өвөл байх юм тийм л юм байна. Тэрнээсээ ш одоо бидэрт үл хөдлөх өвлж авсан юм байхгүй. Хэдэн малаараа өв дамжсан баян малчид бол байж болох юм аа тийм. Тэгж л бодогдоод байгаа юм да. За ийм байдаа. Хэвээ сайхан халдлаа гэж. Тэгээ тоо чаар өөд өөдөөс харж сууж байгаа. Дөө мэд шиг болсон юм шүү дээ. Өвчнө марцсан юм ярьж өгч шүү дээ. Би болоорд орж сууж байгаа. Хоёул харахаар хоёр тийш хараа. Тиймэр юм байна тэгээд. Тэгээд үнэн одоо тэгээд яг хүмүүсийн бодлыг би бас энэ дээр толмор санагддаг байхгүй юу? Би бол очроотой айгүй санал нэг байна. Хүн бэлэн мөнгө бэлэн ид хөрөнгө өгнөхөөсөө илүү боловсролт нь хөрөнгө оруулалт хийж идэг эсвэл ажилд оруулж өгч идэг гэдэг юм уу амьдралын залгуулж идэг тийм ээ яг хэрвээ ийм төвшөнд хүрсний дараа тэр ядуу хүн ид мөнгөний ядуугаас гадна сэтгэлгээний ядуурал тэр хүнд байна уугүй юу гэдэг нь бас харагдах байх л да гэж би боддог байхгүй юу хэрвээ үнэхээр тэр ядуурлаасаа гарах гэсэн амьдрал хайртайч гэдэг юм уу зоригтой өөрийнхөө өмнөөс ажиллаж амьдрахыг хүсдэг хүн байх юм бол зүгээр нэг ажил олдохгүй тохиолдол бас байж болно шүү дээ ямар нэгэн шалтгаанаар бид нар бас хүний амьдралыг мэдгүй шүү дээ гаднаас нь харчаал чи арчаагуудаа ядуу явж ийн гэж бас хүн болгоныг хэлэх боломжгүй байхгүй юу хүний амьдрал юу ч байгаа юм бэлээ гэхдээ ямар нэгэн боломж гаргаад өгөхөд тэр хүн тэрийг үнэхээр гоё ашиглаад ажил хөдөлмөрөөр хийгээд цэвэрлэгч олоод цэвэрлэгч ажил олоод өгсөн ч гэсэн тэрийг хийгээд одоо хүүхдээ юу гэдэг нэг сард нэг 20 сая төгрөгөөр амьдэрдэг байсан хүн 200 сая цалинтай болоод ажиллаад ирэхэд шал өөр болно шүү дээ. Ер нь бол тийм үстэй. Орлого нь 10 дахин нэмэгдчихэж байгаа юм шиг. А яг ийм төвшнгөөс нөгөө нэг хүний өөрийнх нь байдал харагдах байх гэж би боддог байхгүй юу? Тэр үнэхээр амьдрал тайртай, амьдралын төлөө явж байгаа хүн байна уу? А эсвэл зүгээр ийм ядуу байж байхдаа дуртай зорж иж байгаа сул юмар амьдрах хүсэлтэй хүн байна уу ч гэдэг юм уу те. Бид нар бас нэг ийм нэг ялгаа зааг энэ бас гаргаж хамар сан. За за за. За чаашаага орох уу? За орё тоо. Тэ энэ сэдв дээр ч бас хүмүүсийг бас нэлээ стресст төссөн байхаа тий. Аа. Тий. За очроогоос эхэллээ. За би зүгээр нэг юм хөвгчлөлтэй тоглоом явуулчих гэж боддоод бай. За энэ Америкт бас нэг иймэрхүү ток шоу байдаг. Ток шоу ч яах вэ? Шоу байдаг хөөхгүй. Яг хүнд хэрэгцээтэй өдр болгон хэрэглэгдэв. Салж чадахгүй 5 зүйл. Тэргээ нэрлээч гэж. Тэргээ нэрлээч гэвэл яг үе тэнд одод болохоор бүгдээр ингэ нэг нэгээр навчирдаг байхгүй яг тэр студид ингээд үзэх байхгүй би энэгүй юм болвол одоо юу гэдэг бид нар ч бол агаар бол заавал хэрэгтэй ус хэрэгтэй хоол хэрэгтэй тэд нар юусэн орохгүй. Одоо юу гэдэг секс хэрэгтэй одоо юу гэдгийг те нэг хүн заавал байх ёстой юмнууд бол орохгүй. Зүгээр одоо зохиомжтой зүйл гэдэг юм гар уцч гэдэг юм те. Тиймэрхүү зүйл авчихдаг гэсэн үг. Тий өдөр болгоё зайшгүй хэрэглэгддэг юм 5 зүйл ерөөсө тэр л байхгүй бол өдрчөө өнгөрч өгдөг үуч юм уу ерөөсө тэр ингээ дутагтаад байдаг шьд аа тэрийг мартчих тэр чорт юм аа гэл номо тэр 5 зүйлээ бас нэрлэеч гэвэл юу гэж тэр бас дээрээс нь сонсож байгаа хүмүүс бас комментээр өөрсдийнхөө тэр 5 зүйлийг бас нэрлэхээрээ тэ. За хинээс нэг хэлээ.
Тийм ээ. За чи эхэлдээ би чамаас нэг жоохон санаа авах юм. За би эхлэх бол хэлсэн ном. Би эсвэл эхлэх хэлчихв. За за. Өөрийнхөө юм. За тийм. За ийм байгаа. Би бас бодсон байхгүй. За эхний хэлчэнд бол надад бол хөдөлгөөн бол одоо заавал хэрэгтэй болчихлоо. Би өдөрт хөдөлгөөн хийхгүй л бол ерөөсөй байж таг болчих шүү дээ. Нэгдүгээрт хөдөлгөөн байгаа тань. А хоёрдугаарт нь ийм нөгөө уссаа хийж явдаг аяга байгаа байхгүй. Тэр одоо бүр заавал нэг л гард байхгүй. Тэр нэг байнг л уухгүй болоод босгоо очи. Тэрийг мартахаар л чаортл гэж байгаа юм шүү дээ. А 3 дугаар гэх юм бол гар утас. Гэтэ гар утас чинь интернеттэй үжиж бас яг зөгцөөд байгаа байхгүй тийм. Ерөөсөө одоо ингээд интернет л орохгүй л ерөөсөө болохоо ичлээ шүү дээ. А 4 дугаарт болох юм бол цаг. Цаггүй бол одоо бүр ерөөсөө байж чадхаа болчлоо. А 5 дугаарт гэх юм бол яг одоо Улаанбаатарт машингүй болол хитсэн байна. Аа тий. Гэж энэ 5 зүйл хэл би нэрлэе гэж бодож байна. Аа. За наадхан дээр минийх бас төстэй байна. За 1-дүгт бол хамгийн түрүүнд цаг хэрэгтэй. Аа интернет хэрэгтэй. Тэгэхээр интернет байвал одоо iPad ч юм уу, ноутбук ч юм уу тэг байх тул интернет хэрэгтэй юм байна. Аа. Тий. За ингээ 3 болчлоо тий. Аа тэгээд за хөдөлгөөн бол яалтчгүй хэрэгтэй гэдгийг одоо ойлгоод одоо энэ рүү ингээ орох гэж байна. Тий. Маш сайн ойлгож байгаа. Аа. За тэгээд тавт нь гэх юм бол одоо одоо жоохон амралт хэрэгтэй. Амралт хэрэгтэй. Одоо өөрийнхөө л хувьд хэлээд байгаа шүү дээ. Нэг өдөрт нэг жоохон ч гэсэн яг тийм амралт гаргах хэрэгтэй байх гэдгийг ойлгож аваад. Тэгэхгүй бол ерөөсөө болчихгүй юм байна. Нэг цагч нэг дуу хийчих юм уу? 30 минут ч юм уу дуу хийчих. Би чи их хурдан унтчихдаг гоо. Тэр давуу талаа ашиглаад тийм байлээ. Тэр машинд явахдаа бас ярьж ярьжсэнээ нэг харсан унтцсан байгаад. Тэгээд гэс батарейга сэргээд авчиж байгаа байхгүй. Тэс тэ 30 минут босч ирэл ингэж яаж яаж байгаа. Тэгээд хэдэн өдрийг тэр дараалаад жоохон нойргүй ч юм уу, жоохон дутуу нойртой явчихаар тэгэл ядарчих гээд. Тэгэхээр амралт хэрэгтэй болов гэж бодож. Хөдөлгөөн амралт. Аа. Окей. Эхнийх нь биш одоо нөө хоолын харам одоо би хамстаа шилгүү болвол гэхдээ нэг жоохон бүрлцээд ий. Миний хос тийм айхтар муу иш тод хаж чадахгүй хоолын нэг шилгүү бол бүрлцээд идэг болохоор шил бол яастач шүү нэг нь орох юм байна. Дараа нь тэгээд шилтэй болчихлоо тэгээд ном юм уу да. Төвшөөтэй бас адилхан болж байна. Ном. А хоолтай асуудал шил Тийм төвшөөд дэвтэр цаас ер нь байнга явдаг болоо. Байнга яв. Тий. Тэмдэглэлийн дэвтэр. Ачаа гацчлаа манай хөл юм. Өө. Бараа байна. Аа одоо орж ирж байна. Тий, одоо орж ирж байна. За минийх ийм юм байна. Нэг нүдний шил байж болох юм байна. За. Аа хоёрт бол гар утас болчлоо. Энэ бол тодорхой боллоо шүү дээ ер нь гар утас одоо үлэн зөвшөөрөхөөс яг уу. Тий. Аа 3 сахлын машин бас байж болмоор юм байна да. Миний шиг нэг канал нь муухай ингээд ургаад идэг болохоор. За. Гэхдээ тэг ингээд амар их урахгүй л да ингээд энэ чинь хоёр хонцот л ингээд арж байгаа царай дараад ингээд нэг хонцот жижигхэн ингээд ургаад. Одоо энэгээр нь ингээд нэг зам татуулаад одоо энэгээр чинь ингээд гатар матраа заваас юм болно. Харлаад байдаг шүү тий. Тэгэхээр чи нөгөө нэг бүр царай дараад нөгөө муухай дээр юу л муу дээр муухай дээр уулцсан гэдэг юм байна. Аа. За юу болчихвэ шил гар утас. Сахлын машин. За одоо өөр юу юм болоо яг өдөрт одоо хөдөлгөөн мөдлгөн байхгүй бол бас болохгүй л багт одоо та хоёрыг сонсоод сая тэгжил бодлоод ихгүй бол би ч одоо нэг жоохон гэртэ суучхаар л хурдан харгалдаг хүн. Тэгээ би ер нь нэг 2 хоног суучих юм бол сөөрх нь нэмж мэмэл тэгэл дээшээ яваад үгүй шүү. Аа. Тэгээд одоо энэ 5 дахь нь айгүй хэцүү болчихлоо шүү. 5 дахь нь одоо юу гэдэг юм бэ? Одоо ястаа мэдхгүй байна. Ингээд 4 болгоод одоо зохиолт юм шүү дээ одоо. Тэгээд саяны нэг оо энэ чихвч нэг хэрэггүй юу? Тамих. Тамих оймог татах шүү тамхиараа. Ой яад энэ яа таа болоо тамхил гээ. Нэг таага бол гинэ бас. Хийхгүй бай гэж бодсон чинь хүчээр ингээд заа. Чи хурдан гэс хэлэх байсан юм. Тий.
Би бас яг тийх байх та гэж бодоод ирсэн гэсэн чи. Бас хэлэхгүй өнгөрөх гэдэг юм аа. За уу шинсэ. За за ойлголаа ойлголаа. За тиймэрхүү л юм да. Тавд юм байх юм байна да. Миний хэвчээ тавд байх юм байна. Сонсож байгаа хүмүүс бас яг өөрсдийнхөө бас сонирхолтой сонирхолтой юм гарч ирдэг байх хүмүүсээс. Тэгж байгаа. Тийм байна. Наач гоё юм байна. Одоо өдөр болгон хэрэглэгддэг, баян хэрэглэгддэг 5 зүйлийг нэрлэгээд байгаа шүү дээ. Тийм байна. За, одоо би орох уу? Тэг. Би нэг за, сая хин айгүй хөнгөн юу яасан юм чи? Одоо би нэг гоё хүнд жоохон хүнд гинэ. Нэг ийм нэг асуух гэдэг. Би одоо сүүлийн үед айгүй их тэрийг ажиглаад хараад байгаа юм уу? Эсвэл надтай тэгэж их тааралдаад байгаа юм уу? Тэг тойроос бас сонсомоор байна л да. Одоо ингээд манай монгол залуучуудын тэр онлайн дээр бичиж байгаа юмнууд ч тэр асуудалд хандж байгаа хандлагынч тэр дандаа нэг тийм гомдсон, гомрохсон, тэгээд өөлсөн темирхүү өнцгөөс хандаад байгаа байхгүй. Тэр асуудлын одоо ямар нэгэн асуудал их штэ тий. За үнэхээр тэгж одоо тий гомдож чадсан бол үнэхээр тэгж өөгийг нь харч чадсан бол залгуулаад гаргалгааг нь бичэлдэ. Гаргалгааг нь ярил та. Гаргалгаа ярихгүй чижил дандаа юуг нь бичээд байгаа юм шиг надад санагтаад тохгүй. Нэхэл их гоочлсон, голсон тийм л усууд юм шиг. Одоо нэг хүн юм хийлээ гэж тэгэх чи тэрийг нэхэл их голсон. Яг голж болно. А гэхдээ ингэж байвал энэ илүү сайжрах байсан юм. Ийм байвал илүү хүнд одоо ээлтэй байх байсан чи гэдэг юм уу тий. Тэр гаргалгаа тал дээр айгүй их муу юм шиг санагдсан. Тэгээд би ганцаархнаа ажиглаад байна уу? Тойрт ийм ажиглагдж байна уу? Тэгээд тойр маань яг энэ тал дээр яг юу гэж боддөг вэ? Ямар ч юмд одоо хандахта гаргалгааг нь эргээгээд ярьдаг байдгүй юу? Тойр хувьда. Гэт яг ингээд монгол залуучууч бас гэхгүй л баг л тэгэл бас Америкийн ухаа сууж яхад хүртэл бас байна л доор нь тэгэл яг л манай монголчууд ч их тэргэл өссөн голсон тэ дормжилсан юм байж л гэдэг шин. Тэр угаасаа л нэг тийм бүлэг хүмүүс л ер нь байдаг юм биш өөрсдөө хийж чаддгүй. Тэгээ хийсэн юм ингээ гоочлж яадаг. Тэгээ би бол оо яг юу гэж хэлэх юм сайн мэдгүй л яагаад байна л да. Чи өөрөө хийрий. Аа. Чи өөрөө хэр ер нь би гоочлох юм байна. Энэ айгүй шал тэнийг хийжлээ ингэж. Би тэгэд чимэглэл өгдөг. Тэрнээс би доор нь ингэж тэгээч гээд ингээд гаргалгаач тэр гоочлсон ч юм биш. Би ч хэл гаргадаг үү гарахгүй. Тэгээл зүгээр харчаал. Аа за. Хэрэв надад таалагдахгүй бол дараачих гээл явж байгаа. Тэгээ тэрнээс ш тэгээл нэг заавал тэгэл гоочлол эсвэл яг гоочлон гутлаа эсвэл доор нь за та нар ингэх хэвээр энийгээ ингэж өөрчлөлт хийж өөрчлөх гэж заавар зөвлөгөө өгч сайн шин тэгэл. Угаасаа л хийж байгаа хүмүүс угаасаа л хөвчих нь ойлгомжтой шүү дээ. Тийм үстэ. Надтай надгүйгээр тэгэл. Би үг нь бод яг чиний шиг байхгүй. Хэрвээ тэрэн дээр чи гаргалгаа гаргаж чадахгүй байвал гоочлох бол байчих. А гаргалгаа гаргаж тэр хүнд шинэ ID өгч чадахгүй байжээ гоочлол агаад байгаа юм байна тий. Тэр а хэрвээ тийх гэж л бол гаргалгаа үнэхээр байгуул эхлээс сайн толтолн гоочлцоод за өгшөө ийм гаргалгаа байна. Ингүүл яасын гэдэг өөрийнхөө ID-г дараа нь хэлвэл болж байгаа байхгүй. Тэ? Ийм хэлбэрлүү шилжүүл ямар байл гэдэг юм өөрөө. Одоо нэгдэн шүү дээ. Манайх ингэ шүүмж гэж ярьдаг тэ. Шүүмж гэдэг чинь зөвхөн муулахыг шүүмж гэдэг юм аа. Сайлах, муулах хоёулаа байжиж шүүмж тэ. Зөвдлийг харна, буруудлыг харна. Хоёлынг нь харж тэр чинь өөрөө шүүмж гэдэг үг болоод байгаа. Гэхдээ манайхын би чамайг илгээн шүүмжлэх үүдлээ зүгээр сайхан дормжлаа гэж хэлдэгтэй. Тэ. Тэгэхээр бас тэрийг бас их ойлгох хэрэгтэй юм шиг байгаа юм. Нэг гоочлол тэгэл гоншгож машгнаал идэвхтэй тэгээд тэгтэл гэж өөрийгөө бодоод байдаг шүү дээ. Манай юу тэгмэргүй санагдаад байдаг одоо тэгэл өөрөө чадахгүй бол өөр хүний чадчих байгаа юм дээр би гоншгоноод яах вэ гэж тийм шүү дээ. Тэгээд би ч одоо тийм юм уумд нэг оролцдогчгүй юм. Яг хаа тэгээд ойр дотны хүн амтан байгаад ч юм уу хүлээж авандаа гэсэн хүн байвал би бол бичиж мичиж байгаа зүгээр залгаад хэлчихдээ. Яриад нэг за нэг ингэмээр юм шүү. Наа чи ингүүл ой юм шүү гэдэг юм. Одоо нөө хов юугаар нь таатар тийм эсвэл ингүүл зүгээр юм байна даа гэж. Тэгээс би бас өөрөө нэг тэгээд оншгоноо тохирсон надад байхгүй л тийм. Болж өгөхгүй бол болж өгөхгүй л байгаа. Тэрвээ
хүлээж авч чадахгүй хүнд чи 1000 гаргалгаа хийсэн ч чи бол новшохгүй, новшол новшороод байна. Тэгэл байж л байх гэж юу. Тийм дэр чи яг нөгөө хүнээсэл болно. Дэр чи нөгөө нэг гой ингээд үнэхээр энэ надад туслах гэдэм да, энэ юм боломж байж болох юм байна гэж харж хүлээж авдаг хүмүүс байна. А тэгж чаддаггүй би бас нэг ингээд ингээд чи юм агаа өөрөө чадахгүй гэж чи одоо миний юм руу яалаа одоо таарахлаач гэдэг юм юу. Тийм бас нэг хүн нэг тэгж гой ингээд нөгөө тус олоод улам цаашаа гой болох болов уу гэж хэлснээр буруутдаг нэг тийм тохиолдлууд байна бас. Тийм болохоор одоо тэгэл ястаа хүнээс нь л болно би бол нэрэ. Одоо тэгэл нэг ийм юм байна. Тэгэхээс биш би нийтийн сүлжээнд би бол нэг гоншгонод идвэ штэ. Та нар одоо ингэжтэй 76-аг болвол одоо наадуулигаа 75 болгом болго байл тэгээ ингээл үйл ажил юм штэ. Тийм юм бол байх одоо их орноо бити зар юу л хужаануудыг алмаа л гэж одоо. Хин хэнийгээ ер нь бас нэг их үүсгээд ах юм. Үл ойлголт л гарах бах таа л гэж л бодож байна тоо. За нэг юм болсон байдгийм аа гэж. Би барыг асуулт биш зүгээр нэг тийм харах өнцөг ярьсан юм шүү. Тийм байна. За өөр бонус би өнгөрсөн өдөрт нэг бонус гарс. Чиний бонус тач. Надаш бонус алга. Төвшөд бонус байна уу? Аахгүй шүү. Төвшөд юм байдгүй шүү. За за ингээд дуусгая. Тэгээд өнөөдөр бид гур бас хоёр нь Монголоос нэг нь Австриас ингээд анх удаага тэгээд цугтаас оролцлоо. Тэгээд төвшөөгийнхаа ном маань өнөөдөр худалдаанд гараад эхэлж байгаа тий. Тэгээд төвшөөгийн маань ном за эхлээд төвшөөдөө мөчтөн баяр хүргэе. Баяр хүргэе. Тэгээд хүн гэдэг энэ одоо аратын шинжийг олоод хийх гурван ёстой юм байдаг гэсэн шүү дээ. Тэгээд ном гаргах, мод тарих, хүүхдтэй болох гэх тий. Төвшөө минь баг бүгдийг нь хийцэн биз шүү дээ тий. Энэ одоо арай ийм үг тэн ийм юм зөвхөн яваад байт. Би бас тэр их хайх. Би нэг өнгөний ч болтхоо ном гаргах юм да. Чи нэг айд. Тэр өнгөний ч болтхоо нэг ном гаргая да. Тий. Яг ном л дутаад энэ үг чинь. 12 хуудастай. Харин тайчин. Тий. За ингээд сонсогчд уншигчд маань энийг сайхан авч уншаад сахи өөрсдийнхөө ревю хийгээрэй. Номонд ревю уншсан хүмүүсийн сэтгэгдэл айгүй чухал байдаг юм байлээ. Тэгээ тэр хүн яг юу гэж тухайн юм чухал гэхээр нэгдүгээр нөгөө зохиолчтой ер нь өөрийгөө хэр төвшөнд явж байгааг уншигчдэл тодорхойлж хэлэх хэрэгтэй. Тэр их чухал. Тэгээд бас ном маань өөрөө ямар зэндатай яаж уссан гэдгийг бас уншигчд өөрсдөө айгүй яг ингээд чиг утгаар нь хилдэх юм байлээ. Тэрийг айгүй сайн мэдэж авсан. Тэгээ тав хүн байна. Нин угуй сайхан төвшөөд маань туслаж, төвшөөгийн маань дараа дараагийн номд болвол нөлөөлнөө. Номон дээр маань төвшөөгийн юу байгаад нээлээ. Уншуулаад олсон юм байна. Утсаараа уншуулаад одоо энэ QR кодоор нь утсаараа шууд уншуулаад төвшөөгийн мэйл хаягтаа шууд уулзчих юм байна. Фэйсбүүктээ нуулах юм байна. Тий, фэйсбүүктээ. Тэгээд одоо энэ хаягуудаар мэйл өчиж болно, холбогдож болно. Одоо нөгөө утсаа өчиж гэдэг байсан бол одоо ингээ мэйл өчиж, юугаар фэйсбүүкээ өчиж болсон шүү дээ, тий. Тэрний энэ дээр байгаа юм байна. За өдр шүнгөө коммент сэтгэлдлүүд ирээд л хэвээр зовоох бах та маа төвшөлт. Намаг цаогоод өгөөч. Намаг цаогоод өгөөч. Тэгээ. Намаг цаогоод хандаад өгөөч. За зэ зэ. Окей. За ингээд дуусгах уу тий? За тий дуусгая та. За. За ингээд дараагийнхаа ирчүүд ийх үе ярьсан байдгаар уулзъя. Бид бүр өнөөдөр ярьсан 3 сэдвээр тав хүмээ өөрсдийнхөө үзэл бодлыг бас хуваалцаарай гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. За баярлалаа.